Гэрийнхээ бүслүүр тишил бүр сойж мориндод орлсон. Гэргийтэй болж чулуун гэрд эзэн сууж тоглосон. Сайрын газарлаж бусдын хөрдөлтөнд чихэртэй болсон. Сайн эр болно гэж айлын өвд магтуулж явсан би хөдөөний хүү байлаа. Сахалтын хооронд гэдэс дотор зөөж, савнд нь ирсэн амттанд сэтгэл хөөрч гүйсэн. Том болоод уяач болно гэж шагаа хурааж морь уралдуулсан. Томдсон гуталтай, том бодолтой, жижигхэн биетэй би хөдөөний хүү байлаа. Хоньны моринд дөрүүлчихэд эр хүн болсон юм шиг өнгөрч, хонхрынхон жаалаар давчхаад авраг болсон юм шиг хоодорч, дор хотоодон ааруул зүх ихнэр дүүргчгээд бодох санах юмгүй өдөржин гадаа тоглодог би хөдөөний хүү байлаа.